살림이 먹는 오다 밑에 넘수 Тэнгэршүтэнэн дуудай утгатай ховилгаадын өлгийг магтай завхан гол дуутан нуура дуулай хунгийн гол эдрийн гол даатуурсгай цэцэн хайрхан уулан ангмөргөй бүстийн цэнхэрэн нуура дуулай эсмөрөн ижи дэн залбирый талын гурван улаан хийгээд хоёр маргац уулнуудаа дээдэлье. Нутгаа дуулын төсөл 5 дугаар сарын 27 оны өдөр UB Palace-ийн концертын их танхим 19 цагаас зөвхөн өдөө завханчуудаа зориуллаа. Үлзэглэлтэй хамтдаа үзэгч та бүхэндээ их өглөөний мэндийг хүргэж байна. Их өглөө нэвтрүүлэг маань үзэгч та бүхэндээ шууд хүрэхэд бэлэн болоод байгаа. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн маань зочин үзэгч та бүхэн маань надаар хэлүүлдэггүй сайн мэдж байгаа. Тэгэхээр бид бүхэн бас завхны хэмжээ алдарсан Монгол Улсын гавьяач жүжигчин дуучин Бацүх ах маань энэ өглөө үзэгч та бүхэнтэй хамт тогтож байна. Тэгэхээр танд энэ өглөөний мэнд хүргэе. За баярлалаа. Чамч гэсэн сайхан өглөөний мэндийг хүргэе. Өнөөдөр өглөөс их сайхан өглөө байна. Тиймээс цагаагаар тогтун дулаахан өглөө байна. Тэгэхээр энэ амралтын өдрийг бас үзэгч та бүхэн маань хаягдахтай сайхан эхлүүлж байгаа хаа гэж бодож байна. Өнөөдрийнхээ эрхэм мэдтэй зочтой бид бүхэн бас үзэгч та бүхэнд
маш одоо сүүлийн үеийн уран бүтээлд одоо ямар сонин зүйлсүүд хийгдэж байна тийм ээ. Уран бүтээлийн сонин хачин за мөн туу удахгүй болгож байгаа юм нутгаа дуулыг гэсэн Завхан аймгийн уран бүтээлчдийн туун цингүүн тоглолтын талаараас мэдээлэл та бүхэндээ хүргэхээр энэ өглөө уулзаад байгаа. За тэгэхээр энэ түрүүнд бас сая битүүрээс нэвтрүүлэг эхлэхээс өмнө ярилцчихлаа. Хөдөө орон нутгаараас тоглолтууд уран бүтээлүүдээ хүргээд тийм ээ явж байна гэдгсэн. Хамгийн сүүлд хаашаа яваад ирв та? Урдсан бид нар ялээ. Наад ерөнхийдөө энэ өмнө дэлгэр сумд нэг одоо баялаг бүтээгчдийн нэг юм том баяр болж байна. Монголын анхны одоо наадам гэх юм уу. Тэгээд тэнд нь бол өвөр Монголоос ихэд л 40-50 хүн ирсэн байж байна. Тэр нь манай эсхий гэр ингээд юм уралдаг, тэр нэг гоё бүтээл уралдаг нэг хэсэг хүмүүс тэр ирсэн байна. Тэр нь одоо Хинтээ аймгийн тэр Нараа гэдэг анх санаачилсан 108 м эсгийн дээр тэгээд тэр их тийм гоё Монголын түүх ингээд бичсэн, нус төвчөг бичсэн, шивсэн, шагалсан гоё юм бүтээл болсон байна. Тэр нэгэн син намд орох гэж байгаа. Тэгээд энэнд зориулаад өмнө дэлгэрийнхэн тэр нэргүүгээд нөхөр нь бас юм сэлбэрийн гэр барьдаг, сэлбэр хийдэг юм. Гэр бүлээрээ урт. Гэр бүлээрээ хосоороо хоёулаа тэгээд уран хосын заяа гэд би аян нэгэд нэг хөрхөн дөг мөрний наран төтөд болсон юм. Тэгээд тэрнийхээ дүрсжүүлэх тэгээд дээр нь тэр баяр дээр нь очиж бас дуулж өгөх Батнэрлийг маньурсан. Тэгээд Батнэрлтэйгийн цуг очигтой тэн дээр очичоод тэгээд хүрээлттэй их сайхан баяр болж байна. За тэгэхээр уран бүтээлчд маань ингээд хөдөө орон нутгийнхаа уран бүтээлчд үзэгчтэй хүртэл уран бүтээлүүдэд хүргээд явж байгаа. За тэгэхээр туу удахгүй одоо энэ нутгаа дуулын Завхан аймгийн уран бүтээлчдийн тоглолтоор 5 дугаар сарын 26-ны өдөр UB Palace-ын танхим зохион байгуулагдах гэж байна. Тэгэхээр энэ бол зөвхөн Завхан аймгийн уран бүтээлчд оролцсон гэдгээр онцлогтой. За тэнд дуулагдах дуу болоод дандаа уул усаа тийм ээ дахин шүтсэн заад уул усныхаа сайхан дуулсан ийм тоглолт болно гэж би бодож байна. Тэгэхээр энэ тоглолтын талаараас үзэгчтэй маань хуваалцсан. Энэ тоглолт их гоё тоглолт бол энэ том төсөл явж байгаа юм байна. Монголын бүх аймагуудын нутгийн дээр одоо сайхан яруу найрагчд хөгжмийн зохиолчдын бүтээсэн тэгээд дуучдын дуулсан тэгээд тэр нь бол одоо сум орон нутаг байдаг юм аймгийн ч юм уу тэр сүлд дуунууд болцсон хүн болгон тэрийг амандаа хүлэгдэг юм дуунууд болцсон ийм одоо их дуунуудтай шүү дээ манай монголчууд чинь тийм тэгээд манай Завхан аймаг бол бүр их олон одоо манай урлагийн гайсгэлтэй хөгжмийн зохиолч семинар авдаг мөн урлагийн гайсгэлтэй хөгжмийн зохиолч зэрэндээ Шинжаамын мөн одоо урлагийн гайсгэлтэн соёлын гайсгэлтэн Бүржин Бат сайхан намцайн лот хоёр төрийн зэрэгэл Баатар Жинтэр гэдэг бид нар бас 90-ад оны үед баахан дуунууд хийцгээсэн тэр дуунууд маань одоо бас их олон түмний бүр их тийм жинхэнэ дуулах дуртай дагаад бүгдийн стабыг дуулдаг юм болцсон ийм дуунууд дээрээс манай 75 хаяатын дуулсан дуунууд манай Жолонхоо хаяатын зохиосон дуусан дуунууд энэ төргээд их олон ийм нутгийнхаа одоо уул усыг магтан дуулсан ийм дуунуудаар нь одоо тэр дуугаар нутгаар аялуулах гэсэн юм одоо санаанд тэр миний нэртэй Ч Бацөх гэдэг залуу энэ төслөө өдөртөж ажиллаж байгаа юм байна. Тэгээ тэр энэ дээр нь бол одоо нутгаараа ингэ сайхан бүр сумаараа ираад нь аваад ингэ захиалаад үзээд тэр энэ дээр нь одоо тэр нутгийнхан одоо тэр сайхан алдартай бөхчүүд төр нийгмийн зүтгэлтэнгүүд дээрээс нь одоо тэр их олон хүмүүс энэ үзэхэр юм байна шүү дээ. Тэгээд энэ дээр нь хөргөнүүд нь бэрүүд нь хадмууд нь тэгээд одоо энэ дээр чинь би бол бас ингэ тэр чинь дуу аяа сайтаа хатмаа хүртэл дуулж болохоор байна шүү дээ. Их мэтлэг тэрийг дуул хараад болохгүй байх гэдэг нь яг дандаа нутгийн дуунууд их мэтлэг юм. Тэгээд завханчуудыг ингээд тэр олон хотгодуудын их тийм шүтэн биширдэг, тэр цагаан уулыг шүтэн биширдэг Монголын ард түмэн. Тэгээд дээрээс нь тэр манай завхны алдартай тэр сайхан залуу уран бүтээлчд хөгжмийн зохиолчдын гаяатуудын тэр пенүүд нь одоо жинхэнэ одоо үзэх дуртай үзэгчд нь тэр цугласан тэнийг бөөнөрө дуулцаасан тэгээ одоо энэ дэлхийн жин те одоо бас нэг сайхан цаг ирж гин хатуу ахир өвлийг тууллаа те ногоо цагаан ургаад цэцэг дэлгэрээд эхэлж эхлэв ийм сайхан үед бол хүний сэтгэл их сайхан тэнийгээд
дотор нь байгаа нь санаа алдмаар болдог шүү дээ. Яг тэрүүн шиг тэр UB палст ороод ингээд дуулцгаагаад бүр дотор байгаа бүх юмыг хатагчлуулж байгаа юм шиг ингээд хүчтэй нэг хүн шиг дуулцгаагаад ингээд тэгээд дуучтан дуулаад нутгарнаа бахархаад нутгарных нь уул ус мэдэл зөөд ийм сайхан юм болох байх. Тэгээд төрний нэг том сэтгүүлтгүүд нь бүгд оролцсон. Тэгээд завхан нутгийн бахархдаг баярлуулж явдаг хүмүүс бас нэг сайхан одоо бахархсан. Тэгээд монголчуудын өнөөдөр бас нэг хамгийн гол зүйл нь бол ингэж одоо манайхан бол зарим нэг нь бол жалгад домны үзэл, нутгийн үзэл гэдэргээд яриад идэх. Би яг эсрэг яваад идэв. Яагаад гэвэл энэ ядахтаа монголчууд өнөөдөр яг энэ зах зээлийн өөрийнх нь бол мөн чанар шүү дээ. Тэр сум сумаараа одоо аймагаараа тэгээд энэ зах зээлтэй өрсөлдөө тэг цагаан өрсөлдөө тэгээд одоо амжилт гаргаад тэгээд Монгол гэдэг ийм бүгдийн нэрийг хатагшаа хамбас ингэж сайхан нийлсэн нэгдсэн гой сэтгэлээр ингэж дэлхийн өндөрлөгтөнтэй бас ингэж зэрэгцээд болох юм байна гэж ингэж боддتي. Энийг бол ингээ ямар нэгэн зүйлээр одоо нутгийн үзэл гаргалаа, жалгад домны үзэл гаргалаа гэд манайхан чинь юмыг бас нэг жоох ингэж ярих дуртай шүү дээ. Шүмжлэх гэдэг. Гэхдээ бол нутгаараа нэг сайхан нутгийн дээрээ болсон бүтээлүүдийн зөндөө олон байна. Гар урлын зүйлүүд чинь. Тэгээд өчигдөр өмнө дэлгэний юун дээр очихдаа их надад их сайхан санагдчихлаа л да. Тэр чинь Монголын одоо бас их сайхан алдартай дуучдын дэс төрсэн том бөхчүүд төрсэн байдаг. Их тийм Хинтээ аймгийн бас нүүр царай болсон хүмүүс тэндээс их гарсан байдаг. Яг тэндээс тэр жишээлхэд тэр эмэгтэй тэр гэр бүл бол ингээд тийм нөхөр нэргүүгээд дараа хоёр бол тийм сайхан бүтээл хийгээд Монголынхаа нэрийг дэлхийд ингэ гаргаад ингэж явж байгаа нь бол сайхан санагддаг. Тэрүүнтэй адилхан л одоо сайхан дуугаад болол. Энэ дээр жишээлхэд энэ тоглолтын хамгийн гол нь бол дандаа одоо нутгийнхаа оод усыг дуулах нь шүү дээ. Энэ 20 хэдэн дуун дотор бол нутгийн сүл дуун дотор миний анх дуус 11 дуу явж байна. Гэх мэт тэгээд энэ чинь болохоор зэрэг нөгөө манай сүүлийн үеийн сайхан залуучууд байна шүү дээ. Манай завхан чи их олон дуучинтай. Энэ дотор бол нэлээд одоо босхыг өндөр болгож иж гарахгүй л энд бас гардуулах гэсэн улс зөндөө гарч ирнэ. Тэгээ гариатууд нь гарна. Тэгээ залуу шилдэг залуу өрн бүтээлчд нь орно. Тэгээд тэр сум орнотын хүмүүс дагаад бол ийм сайхан дууны найруулах гэж байна. Тэгээ миний бас ингээ харж байгаагаар бол магадгүй Улаанбаатар хотод удаад за нутагтаа орой хэдэн жил очиж амжаагүй байгаа тиймээс хосогчд үзэгчд маань бол тэр одоо UB Palace болох энэ хөө нутгаа дуулыг гэсэн энэ төслийн арга хэмжээнд хүрээнд одоо зохион байгуулж байгаа зохион аймгийн уран бүтээлчдийн дууг сонсоход тийм ээ нутагтаа очсон юм шиг сайхан сэтгэл төр байх гэж бодож байна. Тэр сайхан уул усаа дуулаа дагаж дуулаад яхад нүдэнд төсөөлөгдөөд тийм ээ яг л одоо тэр сайхан уул хангаадаа байгаа юм шиг сайхан сэтгэл төр байх гэж бодож байна тийм ээ. Таны хувьд бас яг бас одоо анхны уран бүтээлүүд бол дандаа завхан нутгаа дуусан тийм ээ. Ийм уран бүтээлүүд байдаг. Ер нь яагаад бас энэ уран бүтээлийнхаа эхлэлийг яагаад орон нутгийнхаа энэ хөө сайхан шүтээ хайрхнуудыг дуулъя гэж бодсон юм бэ? Ер нь одоо тухайн үедээ бас залуу уран бүтээлч гин шүү дээ тийм ээ. Тий. Одоо жишээлхэд бол тэр үед чинь бол хөдөө аймагуудын театрууд бол уран бүтээлчд нь одоо төвд байгаа энэ том хөгжмийн зохиолчд том яруу найрагч руу захиа хичээл ганц дуутай болох гэсэн гэж бичдэг. Тэгээ миний нэг онцлог нь бол яг нөгөө айлаас ирэхээр авдраа хотлол гэж яг хажууд байж байгаа одоо хөгжмийн зохиолч яруу найрагчдын бүтээлүүдийг дуулж эхэлсэн. Тэгээ дууд нь завхан гол тэр гэдэг. Аймаг орон нутагт хамтдаа ажиллаж хөдөлмөрлөж байгаа тийм ээ. Тий, цуг хамтаа яг ингээд тэдний дуунууд чинь бол нэг дуулахгүй. Тэгтээ мөн одоо хөдөө орон нутаг энэ жинхэнэ хөдөө хотын ялгаатай байсан үе шүү дээ. Одоо бол гайг болсон. Тийм болохоор зэрэг бас л Оросд сургуульд төгссөн хөгжмийн боловсралтай ийм хүмүүс байгаа шүү дээ. Манай Цэвэр 68 эдгээр ч юм бол эдний хандамуудыг ингээд дуулаад завхан гол дуутмаар энэ төргээд тэгэл одоо тэр олон дуу гэдэг Бадар хондог мундаг энэ төргээд тэгэл харноор хонтноор мөр энэ төргээд тисмэрэн ээж энэ төргээд тэгээд зарим нэгэн одоо шүлгнүүдтэй би өөрөө бас аяар олдоод тэгээд одоо тэр тисмэрэн ингээд дундаа би аян хийсэн байдаг тэр тиссэн эсвэл дуу гэж идэг юм дорны намхан отхон тэнгэргээд миний өөрийн
бас байна. Гэх мэтлэнгийн одоо уул усаа магтанд болсон. Ер нь эргээд ингээ бодоод байхад цохны бараг томоохон жолоог нь хүртэл бараг дуулсан байт юм байна. Тийм болохоор нутаг усаа ингэж баярлуулсны нэг талдаа бол уул усаа тэгж их магтанд дуулж шүтэн биширж тэр хүн байгаль хоёрын тэр сайхан хацааг сэргээж тэр ингэ дууснаар миний өөрийн зам мөр бас их тэгшилсэн байж магадгүй гэж боддог. Тийм ч учраас өнөөдөр би залуучуудыг эхэлж дуучин болоод заавал атган ингээд уулынхаа сайхан дуу бүх сэтгэлээсээ бити гоё дуулах гэдэг. Бүх сэтгэлээсээ ингээд өөрийгөө тэр зориулаад ингээд дотроосоо ингээд дуул. Нүдтэй хэмжээ төсөл дуул гэд би ингээд тэгээд дараа тэр чинь өөр сагуулсаад бол дараа дээр нээжгээд бол дараа дээр наавгаад бол ханигаад бол тэгээд одоо өөр юу гэдгийг тэргээ сайхан дуулаад их орнууд бол тийм гэж би зөвлөдөг л дээ. Тэгээд миний дуунуудын хамгийн одоо 10 хэдэн цамаг гаргасан байдгийн тэрний анхны цамаг нь бол дандаа нутаг ус улсны тухай дуунуудад тийм хоёр дахь цамаг дандаа ээжийн тухай дуу одоо ээжтэй харчлан дүү ээж минь тэргээ бурхан ээж тэргээ дуунууд марсан байдаг. Гурав дахь цамгууд нь болохоор ханийн тухай цамгууд аавын тухай дуунууд тэр олсон байдаг. Дөрөвдөх нь болохоор тэр хайр сэтгэлийн тухай дуунууд энэ болсон байдаг. Ингээд яг ингээд сонсоод тахтлал би чинь 30 гарч иж ингэж би амьдрал зохиосон байдаг. Тэгээд эргээл тэр 7 ононд зүүнний зэрэгтэй дээшин хангил зүүнний өмөлтэй. Тэгээд одоо тэрний охиныхон тавцсан тулсан ч өстэй гэрийнхэн нүдэнд хүргэсэн ч өстэй тэгээд өнөд шалгал мүлэг бичээд дараа нь одоо тэр хоёр дэжсэн хайр маяг тэгээд төөрөг тавил ингээл хайрын ингээд залуу насны хаврын дөрч гсэн бүсгүй гээл хатны хаяа төссөн миний харцыг яагаад татаад байна гэдэг хичлэнгийн ийм дуунууд мөнөд энэ дуулаад ингээд явсан л да. Тэгээд сүүлрүүгээ бол яг ингээд нэг тийм айхтар ингэж дотроо нэг төлөвлөгөө ч гэсэн бол яг юм тавилттай юм шиг явсан байт юм л. Тэгээд сүүлрүүгээ ухаарлын дуунууд зөөлөн зам болон тэгээд ингээд дуулаад явж ин да. Ийм хэлээ тийм. Тэгэхээр уул усны тухай дуу бас битээр ярьсан шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр одоо дуу уран бүтээл дээр дуулагдж байгаа тэр уул ус хайрхан тэр одоо бас энэ аялал жуулчлал гэх юм уу тийм ээ татах өнцөг болд юм болоо гэж би бас боддتي. Яг тэгэхээр одоо бараа аймаг руу явангууд ингээд тэнд одоо дуулагдсан ингээд одоо дууч уран бүтээлчтэй дуу уран бүтээл гэсэн шүлгээр нь ч юм уу мэддэг уул ус хайрхнууд байгаа байхгүй. Тэднийг аягүй сайн мэддэг. За цаашлаа уран бүтээлчд маань тэрийг клип болгочдөг тийм ээ. Тэр сайхан уул хайрхан дээр очиод үрсжүүлээ. Тэнгүүд тэр одоо дуулагдаад байгаа тэр сайхан газрыг очиж үзэх юмсан ингээд очиж үзээгүй хүмүүс бас ингээд сэтгэл төрүүлж идэм болоо гэж байна. Очиж үзээгүй ч гэсэн нөгөө тэсийн гол гэдэг юм уу гэх тийм ээ тэр дуу уран бүтээл дээр дуулагдаад байдаг сайхан одоо хангаад л хийнэ үү гэж баясдаг юм байлээ. Тэгэхээр тэр болгоныг танилцуулж идэг бас энэ уран бүтээлчдийн манаас уран бүтээл болоод тийм ээ уул усаад дуулахынхаа асацаа тийм ээ цаашаа бас ингээ нутаг орон нутгаас сурталчлан таниулах бас нэг одоо гаргалгаа тийм ээ. Одоо сүүлийн үед ч юм бас одоо нутаг орондоо аялал жуулчлалыг хөгжүүлээгээд байгаа шүү дээ. Тэн дээр бол манай уран бүтээлчид маш их хөв нэмэр оруулж байгаа юм болоо гэж би бас хараад идэв. Тийм зөв шүү дээ. Яг үнэ чи яг зөв хэлж байна. Ялангуяа шинэ монголчуудад шинэ одоо залуучууд бол энэ телевизмэрийн ээжийг ч юм уу дорны номох матхан тэнгэл те харнуур гэдэг одоо аялал жуулчлалыг том явуулчлаа шүү дээ. Тэр мэн энэ чинь тэгээд дууг сонсч тэрийг ач үзэх юмсан энэ хүслэн дүр яаж идэг. Тэр нь уул усны тухай дуунуудыг ингээд дуулаад одоо жишээлхэд энэ дэр ирж үзэж байгаа үзэгчд бол их тийм их сайхан нутаг усаараа чиний төрөний хэлдэг шиг тэгж гоё бүр сэтгэлээсээ ингээд сайхан үзэж сууж явахдаа их гоё дурсамжууд нь сэргэж идэг. Дуут нуур энтрийг анх дуулагдаад энтэр явж яхад одоо хантайгаа танилцсан хүмүүс болно шүү дээ тий. Энэ дууг сонсож байгаа бид танилцж үлээ гэдэг ч юм уу тий. А зарим нэгэн одоо өндөр настай хүмүүс одоо миний хань мэн одоо энийг их дуулдаг их дуртай байж үлээ гэдэг ч юм уу тий. Тэгээ гих мэтлэнгийн хүний сэтгэлийг нандин зүйлүүд бас их тийм хөндөгдөж сэтэрж сэргэж идэгээр дууны урлаг бол тийм их хүчтэй байж тээ энэ бол ч тийм биш тий. Тий.
Тэгэхээр Завхан аймаг гэхээр л одоо очиж үзээгүй хүн бол Отгон тэнгэр хайрхан гэдэг тийм ээ. Отгон тэнгэр хайрхнаар бол Завхан аймгийн хамгийн гол зүйлгээ төсөөлөд байдаг. Тэгэхээр үзэгчтэй бас энэхүү таны нэгэн уран бүтээлийг хүргэе гэж бодож байна тийм ээ. Өглөөг сайхан одоо эхлүүлж байгаа үзэгчд маань үлцэл телевиз үзээ суугаа үзэгч та бүхэндээ Дарны намуухан Отгон тэнгэр гэсэн уран бүтээлийг хүргээд их өглөө ярилцлага нэвтрүүлэг маань үргэлжлэх болно. Цэнхэр замбууланд дахин мэнгэлээс цэцгийнхэн үнрээр нутгааг тэмцнэ. Луу суудалтай сувргуулан дамби лусын гөрөөс шиг л цахилан очиндоо. Сэтгэлийн тооноор уулан гэрэлтнэ Синэрхэн дотогшоон олмос бомбороно Баллагар тагаас тэргэмэн зэмрэдисэ Дорны намуухан отгон тэнгэрмэ Тэнгэр шүтэнэн дуудай бутагт ховилгаадын өлгийг магтай завхан болоод дуутан нуурадуулай хөнгийн гол эдрийн голуудаа дуурсгай цэцэн хайрхан уулан дан мөргөй бусдын цэнхэрэн нуурадуулай эсмөрөн ижи дэн залбирый талын гурван улаан хийгээд хоёр маргац уулнуудаа дээдэлье.
Нутгаа дуулын төсөл 5 дугаар сарын 27 оны өдөр UB Palace-ийн концертын их танхим 19 цагаас зөвхөн өдөө завханчуудаа зориуллаа. Хөглөө ярилцлага нэвтрүүлэг маань үзэгч та бүхэндээ үргэлжлэх хүрч байна. Тэгэхээр та бүхэндээ өнөөдрийнхөө зочин Монгол Улсын гавьяач жүжигчин дуучин Бацах ахыхаа Барны намуу Отхон тэнгэр гэсэн уран бүтээлийг та бүхэндээ хүргэлээ. Тэгэхээр өглөө бид хүнтэй одоо огцсон үзэгч манаас энэхүү сайхан уран бүтээлээс сэтгэлийг сэргээж байгаах гэж бодож байна. Тэгэхээр нэвтрүүлэг маань үзэгч та бүхэнд яг одоо шууд хүрч байгаа. Тэгэхээр та бүхэн маань нэвтрүүлгийн шууд утас 1919 TVS гэсэн утсаар бид бүхэнтэй холбогдоод энэхүү тоглолтын талаар сайхан сэтгэлдээ хуваалцах тийм ээ. Энэ боломжтой байгаа гэдгээс та бүхэндээ дуулгая. За тэгэхээр түрүүн бас битээр ярьсан завхаа авиг бол маш олон дуучид уран бүтээлчдтэй гэж ярьжсэн. За мөн сүүлийн үед одоо залуу уран бүтээлчид ч маш олноор төрж байна. Тэгээд би бас завхны бас хэд хэдэн уран бүтээлчдийг мэднэ. За тэгэхээр одоо Балантай гавьяач гэдэг юм уу, за таач гэдэг юм уу, дараачихаа уран бүтээлчдийг их төрүүлэхэд анхаардаг. Тэднийг их дэмждэг юм шиг санагддаг. Залуу уран бүтээлчтэй дагуулж уран бүтээлийнх нь одоо гараа гихлүүлэх тийм ээ. Уран бүтээлээ бас ингэж дуулаараа гэж сайхан зөвлөд яваад байгаа юм шиг санагддаг. Тийм тэглгүй яг ер нь залхамч халаа гэдэг шүү дээ тийм ээ. Залхамч халаа. Одоо манай соёлын их сургуулийн их олон дуучид төгсөж штэ өөрхий. Тэгээд төгсөөд одоо театр жуулгуудаа очиж ажиллахгүй Улаанбаатар руу энэ зах зээлийн аппаратууд ингээ үлддэг. Тэгээд студ манай студентэрийг бараатад төрөд ирдэг. Тэгэл тэн дээр нь бол одоо бид нар өөрсдийнхөө одоо чаддаг юу байна, одоо мэддэг юу байна тэргээр тусалдаг л да. Хичнээн их мөнгө төгрөгөөр бүх юм дээр туслахгүй ч гэсэн бол урын сан дээр нь ажиллаад өгтээ. Дууныхын сонголтуудыг хийгээд өг, дуулах ерөнхий одоо яг энэ бас нэг жоохон хэлээд өгч байгаа. Тийм дуучин хоёр бие биенийг олно гэдэг бол асар их тийм нарийн байж идэг. Тийм болохоор тэрэн дээр нь өөрийнх нь яг одоо чин сэтгэл өөрийнх нь тэр хүнийх нь мөн чанарыг харж агаад чамд иймэрхүү дуу хэрэгтэй гэдэг. Тэгээд ийм дуунууд ингээд дуулуулж итгэл та. Тэгээ манай завхны сууж төгссөн дуучдын тэр бол маш их мундаг сайхан төгсдөг, сайн дуулдаг, сайн дуурдаг. Тэгээд ганцхан тэрийг амьлуулах, тэрийг тэрэн дээр ажиллах ба жоохон тиймэрхүү арга олохгүй яваад байна. Тэгээ өнөөдөр чинь Монголд асар их олон дуучид төгсөж штэ. Зөвхөн соёлын их сургуулиас гадна бол их засаг байна. Тэгэл олон газрууд энэ одоо суусын хэмжээний дуулаач оперативчийн мэрэгжлийн дуучдыг ингэж бэлдээд байдаг. Тэгээ гарч ирэнгүүтээ тэд нар маань бол ингээд дуугаан олох гээд ингээд зүтгэдэг. Одоо нөгөө тэр сурж байгаа хугацаанд л тэр багш нараас тэр аврах хамтаа өмсч гарч чадсан нь бол ингээд сөрөөд сэлээд ингээд явдаг. Зарим нь бол тэр суусын үүднээс үсрээл орж байгаа юм чинь зах зээл үү. Тэгэл хэцүү штэ энэ бол тэгээд зүтгэндээ тэгээд энэ бол ялангуяа чөлөө төрн бүтээлчд бол өнөөдөр маш их тийм төрийн төрөвтнээс нэг төгрөг авахгүй өөрсдийнхөө эцгийн одоо тэр бас тусламжтай тэр нутгаар бизнесийн хүмүүсийн дэмнэр энэ ингээд өөрийгөө болгоод ингээд зах зээлд өөрийгөө борлуулад ингээд явж байгаа нь бол үнэхээр одоо багтмаар баярламаар гэдэг энэ дээр нь бид тусламаа санагддаг. Тэгэл одоо дэмждэм л та. Одоо жишээлхэд бол манай студид дээр хөрхөн хөдөөгөн байсгалан дуулдаг тэр нэг мөнх ундрах энэ төргээл олон баталд байж би Монгол дээр хүн яг манай студиэс ингэж байсаал гарч ирсэн намарны нарантай яг тэгээд одоо тэдний маань бол ингэж хөрхөн цохолцаад одоо ямар ч байсан бас ингэ явж штэ. Тэрний араас нь ингэж явж байгаа бас их олон дуучид манай Нямзаг Тандмаа тэргээд ингээд олон дуучтай нь л та. Тэгээд тэнд л бол ингээд одоо энэ тоглолтод тэгэхэд бол бас эндээс ингээд өөрсдийнх нь яг нэг үзэгчд нь
хөсөн хүлээдэг тэрийн дочтын л гэж оруулаа шүү дээ. Тэгээд эндээс ямар дуунуудын сонгосон байна, дуулсан байна. Тэрийг дуулах бах. Энэ дээр бол манай Чулуунхуу гавьяат ер нь Эчин хорлоо гавьяат Бадар хундаг энтрийг дуулсан байдаг. Гайхалтай дуулсан байдаг. Тэр Бадар хундагаа дуулна. Тэгээд дээр нь одоо агын цэцэг гавьяат маань Тэсмэр нээжийг дуулна. Гэх мэтлэнгийн олон за бидэнтэй үзэгчд маань холбогдоод байдаг хоёулаа яриад байдаг тийм ээ. За их өглөө нэвтрүүлэгт холбогдлоо. Өглөөний төргий танд. Баярлалаа. Өглөөний төргий. За хаанаас холбогдож байна та? Өсвөл аймагт холбогдож байна. за өсвөл аймгийн аль сумаас нь явж байна? Холбогдож байна. Өсвөл аймагт холбогдож байна. За сайхан зусж байна уу? Одоо зөмөхийн сар гарсан байх шүү дээ тийм ээ. Холбогдож байна. Тэгээд босч гавьяатаа уран бүтээлийн өндөр амжилт хүсье. За. Тэгвэл зөвхөн тоглох гэж асуусан. За баярлалаа бидэнтэй холбогдсон. За. Батны бол одоо нэг эмээ ээж хоёр нь ерөнхийд нь тоглолтоо санаачилдаг болсон. Одоо бизнесийн тоглолт руу орсон шүү дээ. Энэ оны 2 сараас эхлээд. Тэгээд тэд нар маань одоо өвөр Монгол руу нэлээд тоглолтоо гэрээ хийсэн байлээ. Тэгээд би чинь одоо Монголынхан сумуудаар битэрч явж чадаагүй шүү дээ. Тэгээд санаа байгаа. Тэгээд тэд нар маань гоё тоглолтоо зохион байгуулан би бол урилгаар орж тэрэнд нь гоё дуулж өгнө. Очно, ер нь очно. Тэгээд энэ 100 одоо ч бас 100 болчтой хүмүүс альзэрг үздэм бол та одоо ингэ тий бодож байгаа намар юм уу бол энэ 6 сард ер том удахгүй ч явж иж магадгүй юм ярьж илээ. Тав мэдээлэл гараад үлцэг телевиз бол хөдөө орон нутгийн үзэгчдүүд бол мэдээллийг авч дамжуулж хүргэдэг. За энэ орон бүтээлч тийшээ явлаа шүү. За тэдэнд очиж танаа одоо аймаг хот сүмэнд одоо тоглолт орон бүтээлийг хүргэх нэ гэдэг үлцэг телевиз маань бол мэдээллийг цаг алдахгүй хүргэж байна. Чанаад байж Бат нэрэлд маань. За дараагийн үзэгч. За таваач. За өглөөний мэнд их өглөө нэвтрүүлэгт холбогдлоо. Хаанаас хэн гэдэг үзэгч холбогдож байна? Байна. За сайн байна уу? байна. Манай захны хүү байна. За баярлалаа. За та одоо захын нутагт амьдарч байна уу? Эсвэл хотод амьдарч байгаа. хотод. За тэгвэл та За та тэгвэл өстой энэ тоглолтод очих өстой ирж үзэх өстой хүмүүсийн нэг байна тий. Пасукавьяасаа харилцуулах хоёр тоглолтыг тэр хүмүүс их гоё авдаг юм байна гэж За баярлалаа. Энэ сарын 27-нд тийм үү? 26. 26 болох юм. Одоо яг дараагийн 7 хоногийн хагас өдөр гэсэн үг тийм ээ? Тийм. Тэн дээр 26 гэсэн. За баярлалаа бидэнтэй холбогдсон. За нэвтрүүлэгтэй хамтаа үзэгчтэй баярлалаа. Нэвтрүүлэг маань шууд яваад бас үзэгчд маань холбогдож бас мэдчилгээ төвшүүлэх тийм ээ. Энэ бас зүйлсийг бас бид хүн хүлээн авах нь зүйтэй. Хоёулаа бас яриад байдаг. Үзэгчд маань бас бидэнтэй холбогдож ярих их сонирхолтой байдаг тийм ээ. За өглөөний мэнд хаанаас холбогдож байна? Байна. За захын Юпи балас касаа та утас тасарсан дараа та мэдээлэл хөргөчээ тийм ээ. Тэгвэл давах байх. Тоглолтын хүлээд гээд асуулаа тий. Юпи балсад. Бажа плетийн касаараа тийм ээ. Касаар дарагдсан тий. За мөн бас та бүхэндээ тоглолтын шторк мэдээлэл болоод хүргэж байгаа. Тэн дээр бас шууд өнгөө гэртээ бас хөргүүлээд авах боломжтой бас утасны дугаарыг байршуулсан байгаа. Та бүхэндээс туу удахгүй хөргөх болно. Тэгэхээр юун төрөнд бол одоо яг энэ тоглолтын тасалбарыг хаанаас авах вэ гэж бодож байгаа үзэгчд маань бол яг сонголттойгоор нь авахыг хүсэх юм бол UB Palace-ийн одоо танхимд очиод тийм ээ плетийн кассан дээр нь очиод суудлаа харж байгаа да сонголтоо игээд авах боломжтой байгаа гэдгийг бас дуулгаж байна.
За тэгэхээр тоглолтын талаараас эргээд ярилцъя. Энэ удаад бол хамгийн одоо энэ бол нутгаа дуулъя гэдэг одоо томоохон төсөл байгаа тийм ээ. Цаашдаа бол бүх аймгийн уран бүтээлчдийг бас ингээд явах юм бол хамгийн ихэнх Завхан нутгийн уран бүтээлчдийг сонгосон байгаа тийм ээ. Завхан аймгаар эхэлж байгаа. Энэ төслийн удирдагч нь бол миний нэртэй Батсүхгээд Чулуунбатын Батсүхгээд юм залуу зохион байгуулж байгаа. Тэгээ энэ дээр нь бол манай нутгийн авиатууд тэгээ залуу уран бүтээлчдэд нэр дэмжиж ингэж оролцож байгаа. Тийм болохоор зэрэг энэ сарын 27-нд юм байна шүү дээ тийм байна тийм 27-нд одоо UB Palace-ийн концертын их танхимд сайхан тоглолт болох гэж шүү дээ. Тэгээд та бүхнийг урьж байна. Тэгэхээр бас зөвхөн Завхан аймгийн уран бүтээлчд байж байгаа юм чи Завханыхныг урьж байна гэдээ ойлгож болохгүй тийм ээ. Бүхий л одоо сайхан уран бүтээл сонсох дуртай энэ одоо Бацуух гавьяатынхаа, Далантай гавьяатынхаа, за Нарантуяа гэх одоо саяны дуурсан одоо Ичин хорлоо гавьяат гэдэг энэ уран бүтээлчдийн дуу уран бүтээлийг сонсох дуртай үзэгчд маань, сонсогчд маань бас ирэх боломжтой байгаа. Тэгэхээр та бүхэндээ бас удахгүй болох жаа тоглолтын сайхан сонин мэдээллүүдийг хүргэлээ. За мөн энэ уран бүтээлүүдчдээ бас тийм ээ дараа чи уран бүтээлчтэй хэрхэн бэлтгэж байна гэдэг мэдээллүүдийг бас хүргэсэн ба нэвтрүүлгийнхаа бас төгсгөлд нэг үзэгчийн бас сэтгэлийн хүлээн авъя төхөө. За үзэгч маань бас тасралтгүй холбогдоод байгаа учраас за өглөөний мэнд хүргэе. За таныг сонсч байна. Хаанаас хэн гэдэг үзэгч холбогдов? За нэвтрүүлгийн эхнээс нь үзв мэдээлэл авбуу та тоглолтын талаар мэдээллүүдийг. За тэгэл Завхан уран бүтээлчдийн одоо тоглолт дуун цэнгэн болох гэж байгаа. Тэгэхээр энэ талаараас үзэгчтэйгээ хуваалцаж мэдээллүүдийг хөргөж байгаамаа. За энэхүү уран бүтээлээс бас та тоглолтоос бас асуух зүйл байгаа болов уу? Энэ тоглолтод За Завханы одоо төлөөлөл басан томоохон уран бүтээлчтэй бол оролцохоор байгаа. Тэгээ мөн шинэ залуу бас гарч ирж байгаа уран бүтээлчтэй ч гэсэн тоглолтод оролцуулна гэдгээр одоо энэ уран бүтээлчд оролцсон гэдгээр л онцлогтой болох юм л да. За баярлалаа бидний холбогдсон. За нэвтрүүлгийн манаас өндөрлөх төхөж байна. Тэгэхээр нэвтрүүлгийн төгсгөлтөөс үзэгчд маань холбогдоод тийм ээ таны уран бүтээлээс хүргээч гэсэн хүсэлтийг ирсэн байгаа. Тэгэхээр бас нэвтрүүлгийнхаа төгсгөлд уран бүтээлийг бас хүргэх болно. За дараагийн үзэгч. За их өглөө нэвтрүүлэгтэй холбогдлоо. Өглөөний мэнд хүргэе. За хаанаас холбогдож байна? Холбогдсон байна. За баярлалаа. Тэгээд баярлалаа бидэнтэй холбогдсон. За баярлалаа. Тэгэхээр өглөө бидэнтэй маш олон үзэгчд маань өгтөж байгаа. Эдгээр үзэгчдээс маань төлөөлөл болоод хэд одоо үзэгчдийнхаа хүсэлтийг хүлээн авлаа. Тэгэхээр бас яалтчгаас миний бас дуртай уран бүтээлүүдийн нэг бол зөвхөн бол зөөлөн замбуулан гэдэг уран бүтээлүүд. За бусад одоо маш олон уран бүтээл орчлон хайрлаарайч гэдэг юм уу тийм ээ. Энэ дуу уран бүтээлүүдийг дуулахаас илүү бас энэ үгийн сонсох, за үгийнх нь утгыг нь бас одоо өдөр тутмынхаа амьдралд хэрэгжүүлэх гэдэг бас энэ уран бүтээлүүдийн бас онцлог бас байдаг шүү гэдгийг бас танд энэ бас нэвтрүүлгийнхаа үеэр бас амжилт үлдээ. За их өглөө ярилцлагын нэвтрүүлэг маань өндөрлөг төгсөж байна. Таныг бас үзэгчд маань одоо дөнгөж сая сувгаад харуулсан үзэгчд маань байж магадгүй. Тэгэхээр туу удахгүй болох гэж байгаа энэ нутгаа дуулын төслийн хүрээнд болж байгаа тоглолтын талаар үзэгчд маань мэдээлэл хүргээд бас энэ сайхан тоглолтонд үзэгч түмнээ ураач гэж хүсэж байна. За баярлалаа. Тэгээ энэ одоо дөнгөж телевизэн яаж байгаа улсууд байгаа. Тийм болохоор зэрэг
энэ нутгаа дуулыг төслийн удирдагч нь манай Чулуунбаттын Батсүх гэдэг миний нэртэй залуу. Тэгээ энэ бол нутгийнхаа сайхан дуунуудыг дуулдаг одоо шилдэг уран бүтээлчд нь орсон. Сумынхан сүл дуунууд дуулагдсан. Дээрээс нь дандаа уул усны тухай дуунууд дуулагдсан. Тийм ээ. Дээрээс нь одоо бас тэр сумаараа ингээд сайхан тэр UB Palace-ийн одоо концертын их танхимд энэ 27-нд тэгээд ингээд сайхан игнэгээр захиагаад их олноор нь захиалаад аваад эхэлсэн байлээ. Тийм болохоор одоо та бүхэн яарад очиод аваад тэгээд энд бол одоо манай нутгийн одоо төр нийгмийн том зүтгэлтэнгүүд очино. Дээрээс нь талдартай бөхчүүд маань очино. Тэгээ одоо бас их сайхан бизнесийн том хүмүүс нь очино. Ийм сайхан одоо хаврын юм улирлын сайхан тоглолт болох нэ. Тэгээ энэ дээр бол аав ээжигээ дагуулад дээрээс одоо дүүнэрээ ах эгчнэрээ одоо гэрүүлээрээ дээрээс нь одоо тэр хатнуудаа дагуулад хөргүүдээ дагуулад бэрүүдээ дагуулад ингээд одоо нэг сайхан дууны найран дээр урьж ийн. Энэ бол зөвхөн болоод байдаг тоглолтуудаас нэг онцлог нь юу гэхээр сумын одоо тэр сайхан дуунууд дуулсан тэрийг нь үзэгчдийн дагаад дуулсан ийм сайхан тоглолт болно. Тэгээ энэ сарын 27-нд болох нутгаан дуулыг гэдэг энэ төсөл дээр төслийн тоглолтод та бүхнээ урьж ийн. Хойшлоод бүх одоо аймагуд л бол ингээд явагдах юм байлээ. Ямар аймаг говьалтай ч юм уу, өвс ч юм уу, хинтий ч юм уу, дормт ч юм уу ингээд уул усаараа ингээд бахархсан ийм сайхан тоглолтууд эхлэл нь манай завхнаас эхэлж шүү. Тийм болохоор зэрэг ингээд сайхан ирээрээ гэж дуурья. Тэгэхээр удаа уулзаагүй нутгийнхаа ахын дүүстэй ч бас энэ тоглолтын дээр таарч магадгүй юм тийм ээ. Тэгэхээр өдөрч та бүхнийг энэ тоглолтондаас урьж байна. Тэгэхээр нэвтрүүлэг маань энэ төрөд өндөрлөж байна. Өнөөдрийн зочноор маань Монгол Улсын гавьяа жүжигчин дуучин Батсүх үзэгч та бүхэнтэй уулзлаа. Тэгэхээр танд бидний урилгыг хүлээн авч үзэгчтэй маань сайхан яриа хүргэсэн танд баярлалж байна. За баярлалаа. Өөрт ч гэсэн их баярлалаа. Сайхан ярилцлага боллоо. Их өглөө ярилцлагын нэвтрүүлгийн төрөд өндөрлөж байна. Дараагийн дугаартаа эргэн уулзтлаа. Баяртай үзэгчтэй. Тэнгэр шүтэнэн дуудай хутагт ховилгаадын өлөг ийгмахтай завхан болоо дуутан нуура дуулай хунгийн гол эдрийн голуудаа дуурсгай цэцэн хайрхан уулан дан мөргөй бустын цэнхэрэн нуура дуулай эсмөрөн ижи дэн залбарыг талын гурван улаан хийгээд хоёр маргац уулнуудаа дээдэлье. Нутгаа дуулыг төсөл 5 дугаар сарын 27 оны өдөр UB Palace-ийн концертын их танхим 19 цагаас зөвхөн өдөө завханчуудаа зориуллаа. Ачдан тоттож хурцаагүй Апсаад өндрөөс гинтэн дачир насныха агаруу бүхнээ хүчин ухаарлын дуугаар зэмдээ амьдралд ганцхан түшигэн өршөө Ардах зэндэг бүхэндэн эмзэглэж тунирхаж яасан ба амьдрах ухаан сурхаттан эрэг зүүж тунгааж бодлоогүй саммад тохон өндрөөс гинтэн блог насныха санаашлан бүхнээ хүчин харлын дуугаар зэмдээ амьдралд ганцхан түшигэн өршөө намайг өршөө
өргөх цагийн ахайсаа санчигэн бүрхийг хаасмаа эртүү толгор насныхан чадлыг галхыг ачаави ачлан докохон өнгөрөөсөн гэнэн залуухан насныхан амта бүхний хүчин харлын дуугаар зэндээ амьдралтай ганцхан түшигэн оршоо